За үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. За бид нэвтрүүлгийн шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр бол за хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн залуу улсыг эрхийг хамгаалах өдөр. Тэгээд бид бүхэн бас энэ сэдвийн хүрээнд за бид тэгш эрхтэй сэдвийн хүрээнд ярилцах болно. Тэгээд Сэдэв мэдээд ярилцгаасаа өмнө өнөөдрийн сонс сайхан юу байна? За мөнгөөгчөр юу байна? Холлын газар томилтоор явж ирсэн хүмүүнэр сонигтэй байгаа. Өнөөдөр бол их онцгой өдөр байна. Бид нэвтрүүлгээд би Туркээс ирсэн. Би ирсэн сууж байна. За надаас хэлж байгаа юм уу те? Би айгүй их юм ярих гадах юм. Зүгээр шүү дээ. Хүлээж хахад яри. Холын сонс. За баялаг бүтээгчдийг дэмжих холбоог бол ерөнхийдөө Монголын ард түмэн мэдгүй ингэж бараг байхгүй бах. За баялаг бүтээгчдийг дэмжих холбоо үйл ажиллагаагаа явуулаад 4 жил болж байгаа. Тэгээ энэ 4 жилийн хугацаанд 21 аймаг 330 гаруй сумын баялаг бүтээгчд, үндэсний үйлдвэрлэгчдээ сурталчлан таниулах энэ ажилд бол гар бие оролцсон. Тэгээ холбоо бас өөрөө ерөнхийдөө бас энэ яг энэ бодлогын төвшөнд тийм ээ зөндөө олон ажлуудыг хийсэн байгаа. Жишээ нь бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан тариалан эрхлэлтийг дэмжих сантаа нэгтгэжсэнийг бол бас баялаг бүтээгчдийг дэмжих холбоо хүчтэй дуурсны эцэстээ бол сангаа тусад нь бол авч үлдэж чадсан. За тэгээд ер нь сум хөгжүүлэх санч байдаг юм уу жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан гэдэг энэ сангийн мөнгөд бол эзэндээ очиж чаддгүй байсан. Энэ одоо булхай ловрыг бол бас баялаг бүтээгч дэмжих холбоо ийд гаргаж тавьж яг одоо өнөөдөр энэ жил тийм ээ яг энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан яг одоо үндэсний үйлдвэрлэгч зориулсан мөнгөд бол эзэндээ очсон нэг ийм сайхан жил ингэж болж байгаа. Тэгэхээр үндсэндээ бол баялаг бүтээгч дэмжих холбоо бол өнгөрсөн хугацаанд яг одоо өөрсдийнхээ төвшөнд бол маш сайн ажилласан гэж бол ингэж бас дүгнж болохоор байгаа. За тэгээд үүнээс гадна энэ холбоо бол бас гадны улс орнуудтай туршлага солилцох ийм одоо аяллуудыг бол зохион байгуулдаг. За Оросын албаны улс за тэгээд хуучин бол Хятад за тэгээд өөр одоо бүгд амны Солонгос улс гэх мэтчлэн ийм олон улсууд руу явж бол яг одоо тухайн улсын үйлдвэрлэгчид тийм ээ хэрхэн яаж ажилтгийг за төр зэсэг нь яаж бодлохоор дэмждэг ингээд энэ одоо бас энэ туршлага судлах энэ аяллуудыг бол зохион байгуулдаг. За энэ удаад бол Турк улс руу бол яваад ирлээ. За Турк улсын үйлдвэрлэгчид ер нь ямар төвшөнд яаж ажиллаж байгаа юм. За тэгээд улс нь ер нь ямар дэмжлэг үзүүлдэг юм бэ гэдэг талаар бол манай одоо массаж agency group-ийн одоо ажилчид нэг 10 хүний бүрэлдэхүүнтэй баг бол тэнд очиж ажиллаад ирсэн. Тэгээд тэр хоорондоо бид нэр ажиллангаа бас давхар одоо Турк улсын байгалийн үзэсгэлэнт газруудтай танилцаж Турк улсын тий соёл яс заншил гэл маш олон зүйлтэй бол танилцаад ирсэн нэг тийм үр бүтээлтэй маш сайхан аялал бол болсон. Тэгээд 7 хоногийн аялал болсон. Энэ аяллыг бол U Travel компани зохион байгуулсан. За U Travel компани захирал удуул гэж эмэгтэй бол одоо баялаг бүтээгч дэмжих холбооны удирдах зөвлөлийн гишүүнээр ингэж ажилладаг нэг ийм эмэгтэй байгаа. За тэгээд эхлээд бол миний эхлээд ярих юм бол энэ Турк улсын жижиг дунд үйлдвэрлэгчдээ хэрхэн яаж дэмждэг юм бэ? Турк улс сараа ийм 82 мянган хүн амтай. Тэгээ ерөнхийдөө бол эдийн засгийн голлох салбар нь бол жидүүгийн салбар, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх салбар. Тэр дундаа яг энэ жидүүд ажиллаж байгаа эмэгтэйчүүдээ бол Турк улс бодлогоороо дэмждэг юм байна. Би одоо жишээ нь нэг бизнес эрхлэх гээд ингээд санаа оноогоо гаргахад бол зээл тусламж ч байдаг юм уу. Бусад зүйл дээр нь бол бас маш их дэмжлэг үзүүлдэг. Тэгээ ерөнхийдөө бол зээлийн одоо хөтөлбөрийн зээлийн одоо тэр төслөөс хамаарат бол ямар дэмжлэг өгөх вэ гэдэг нь бол одоо ингэж шатлалтай ингээд байд юм байна. Тэгээ 100 хүртэлх сая төгрөгийн зээлийг бол ямар ч хүүгүй бараг 10 жилээр бол ингэж өгдөг. Ийм за тэгээ эмэгтэй хүмүүс ажиллах юм бол бас энэ зээлүүд нь бол ерөөхдөө илүү одоо их боломжтой, нээлттэй юм байдаг. Тэгээ 100 ажилтнтай одоо би нэг үйлдвэрлэгч байлаа гэж бодох юм бол улс одоо эхний 6 сар тэр 100 ажилтны нийгмийн даатгал за тэгээд бусад нөгөө нэмэгцүүртийн албан татвар матвар гэх мэт чинь татваруудыг бол чөлөөлд юм байлээ. Тийм. Тэгэхээр бол энэ жидүүгийн салбар бол яг энэ Турк улсад бол нэлээд сайн хөгжиж байгаа. Тэгээ Турк улсын бас нэг эдийн засгийн голлох хүч нь юу вэ гэхээр газар тариалангийн салбар. За тэгээ аялал жуулчлалын салбар юм байт юм билээ тийм. Тэгээ яг хөө энэ одоо нөгөө туршлагуудтай бол бас одоо танилцаад ирсэн Монгол улсад хийж хэрэгжүүлж болохоор маш олон одоо энэ сайн жишээнүүд бол бас Турк улсад байт юм билээ. За тэгээд бид нар ерөнхийдөө бол бас нэг 4 үйлдвэрээр очил танилцсан байгаа. Тэгээ гутлын үйлдвэрээр орсон. За футболкны үйлдвэр байсан. За тэгээд нөгөө халаад энэ төр хийдэг ийм жижиг үйлдвэрүүдээр нас ерөнхийдөө орж танилцсан. Тэгээд үйлдвэрлэлийн процесс дээр бол
яг ерөнхийдөө бол бас Монголтой их адилхан. Тэгээд ер нь хийцээс ажиллаар тасардгүй хүжиглээ. Тэгээд бас энэ үйлдвэрлэгчдийнхээ одоо бараа бүтээгдэхүүнийг экспортод гаргахад гэсэн төр бүр бодлогоор ингэж дэмждэг. Ийм зүйлүүдийг бол ярьж байсан. Төрийн бодлого нь яагаад ерөнхийдөө тэр эмэгтэйчүүд рүү их чиглэсэн гэж үзэж байна. Үгүй яг тэр өөртөө ингэж ярьж байгаа байхгүй бид нарын нэг очсон 2 3 ер нь бол ийм юм байна хараа. Эмэгтэйчүүд нь их цөөхөн. Тэгээд дээрэс нь хөвчлэн ажил хийдэг юм байна л да. Одоо тэр чинь нэг шашнаараа ч юм уу те ер нь бол тгийж тайлбарлаж байгаа хгүй тэр хөтөч. Тийм ч учраас эмэгтэй хүмүүсээ ингээд ажил хийхэд нь айгүйх тийм дэмжлэг үзүүлдэг юм байна л да. Ажил хийхэд нь тэр нийгмийн оролцоотой байх гэж те тэгээд энэ жижиг дунд бизнес эрхлэхэд нь ч гэсэндээ төр бүр ингэж бодлохоор ингэж дэмжиж ингэж ажилт юм билээ. Тэгээ уг нь бол манай монголчин бас яг энэ жидээ үгийн салбарыг аваад үзэх юм бол дийлэнх нь эмэгтэйчүүд байдаг гэсэн. Гэтэ бол яг тусгаалan эмэгтэй хүнд гэсэн тийм төрлийн дэмжлэг бол байхгүй. Туркд ялгаа нь бол тэр тийм Туркд бол эмэгтэй хүмүүсийг бизнес эрхлэхийг нь бол маш ихээр ингэж дэмжиж ажилт юм билээ. Тийм. За тэгээд нэг иймэрхүү сонь сайхантай байна. Тэгээ бид нар манай аяллаа бас энэ турших судалж байгаа бизнес аяллаа группийн маань юу яасан юуны Туркийн одоо ерөөхдөө бас дэлхийн одоо гайхамшигын бараг 8-д ордог гэж явдаг. Ер нь бол Туркт одоо аялж уучлаар очисон хүмүүс бол тэр Памаколи гэдэг энэ хөвөн ордон гэсэн энэ нөгөө цагаан зургийг харсан дээ. Энэ хөвөн ордон дээр бид нэр энэ террас дээр очиж бол бас нэг өдөр сайхан үзэж харлаа. Үнэхээр тансаг юм бэлээ. Үнэхээр тансаг тийм. Ерөнхийдөө бол нэг 2000 жилийн түүхтэй гэж бол ярьдаг. Тэгээ тэр түүх нь болохоор их сони юм лээ. Туркэд нэг тийм одоо үндэшгүй муухай царайтай нэг тийм охин байсан. Тэгээ хинч тэрийг тоодгүй байсан. Тэгээ тэр одоо амиа орлохоор шийдээд тэр Памаколи руу ингээд өсөрсөн байгаа. Тэгсэн чи гайхамшиг тохиолдлоо. Айгуугаа үзэсгэлэнтэй эмэгтэй болоод буцаж гарч ирээд тэгээ айгуу тийм тэгээд одоо тэр юу яасан юм бэ л дээ. Нэг бүр одоо тэр хотынхон бүр ингээд ноёнтой хүртэл ингээд сууж байсан. Тэгээд тийм түүхээс бол батаач гэдэг юм уу тиймэрхүү яагаад гэхээр тэнд байдаг тэр нөгөө нэг хүний бит хэрэгтэй эрдэс аминд юмуд нь одоо хүнийг тийм гоё болгодгоо гэдэг санаагаар тийм. Тэгээ 2000 жилийн өмнөөс бол бас энэнийг бол ерөөхдөө бол энэ түүхийг ч гэсэндээ ярьж эхэлдэг юм байлээ. Тэгээ үнэхээр үзэсгэлэнтэй газраар бид нар бас ороод ирсэн. Тэгээ тэрийг бол бас үзэхэд бол хизээч алтахаар юмс санагдсан. Тэгээ ер нь бол энэ өөрөө 2700 м. Тэгээд өндөр нь бол 600 м өндөртэй нэг юм гоё. Мэдээ бэлтгэж байгаа юм уу? Үгүй томилтоороо үгүй. Юу яаж байгаа? Масс телевиз байгаа шүү дээ. Масс телевизийнхаа өөртөө мэдээ бэлтгэж байгаа. Тэгэхээр тухайн үед бас гарахт нь үзэгчтэй хэлье гэж бодчих. За ингээд нэг иймэрхүү аяллаар бол явчаад ирлээ. Би хэлсэн шүү дээ. Би олон юм ярих шүү гэдэг. Та сайхантай тий. За манай дээр сони юу байна? За Монита хүүшээ нэр намайг ирсэн чинь манай ТV-г уур амьсгал ямар явуулсан бэ те шинэ жилийн уур амьсгал айл хийзээ орсон байна. Монитада санаа тавьсан хүмүүс байна. Монитагийнхаа бэлгийг хүлээсэн хүмүүс байна. Монитада голцсон хүмүүс байна. Голцсон хүмүүс байна уу? Байна шүү дээ. Яна миний монитор намайг одоо голцсон гэж бодож байгаа хта. Би голоогүй шүү. Би чи баг өөрийгөө бариа өгч байгаа юм шүү те. Гэхдээ би байхгүйгаараа бэлгээ явуулж лээсэн л та. За тэгээд чамаа байхгүй 7 хоногт л яг ерөнхийдөө нөгөө бид нар шинжлэхээ одоо хөтөлбөрлөө орж эхэлж байгаа. Тийм. Тэгээ одоо энэ шинжлэлээр бас нэг юм уялдаа холбоотойгоор тийм үргэлжилсэн хөтөлбөрүүд бэлтгэж үзэгчдэд үзүүлэхээр бэлдээд тэгээ одоо бэлтгэл ажилдаа орсон. Эхнээсээ ерөнхийдөө нэвтрүүлгүүд маань ингээ хийгдэх шатанда явж эхэлсэн нэг ийм сонирн байна. За тэгээд мөнгө мэдчил байгаа ш нэгэл нөгөө одоо зочноо хайхын гэхдээ яавал илүү сонирхолтой болох уу юу үзүүлвэл хүмүүс бас нэг эвтэйхэн мэдээлэл өгчгөрэй гэх тал дээр л одоо сүүлийн үед нэлээ ирч хүчтэй ажиллаж байна да. Баясгалангаар сони юу. Тэгээ монитор яриач гэж. Чи ганц бод юм ярихгүй. Бас хөөрхийг орондоо яриас хөөрхиас эвгүй байд оролцчих юм уу гэж бодож штэ. Тэгээ монитороо би гологдсон. Яагаад тийм үү? Одоо явж байгаа тий. За тэр монитор ч гэсэн нэг. За яг тэгээд игээл орчих ч гэсэн. Тийм шүү дээ. Игээл орчихны учир нь олдсон ш. 5 дахь өдөр учир нь олдно. За 5 өдөр задлаа шүү дээ. За миний хувьд бол хуваарт зургандаа гараад өндөр өглөөнөөс хойш нэг нэвтрүүлгийн зурганд явлаа. Тэгээд тэр маань нэвтрүүлэг болоод гарах ба. Маргааш бас шинэ нэвтрүүлгийн зурагтай байгаа. Тэгээд
тэр маань аягүй сюрприз хэлбэртэй. Тэгэл яг яахан мэддэггүй өглөө гэрээс авнаа л гэсэн. Тэгээд байж энэ тэгээд байж энэ. Тэгээ өчигдрийн бидний сэдв надад маш их таалагдсан тий. Одоо нөгөө яг л жолооч нарын эмзэг асуудал болчиход байгаа замын татварыг 5 дахин шүү дээ. Тэр чинь 1 дахин биш 2 дахин биш 5 дахин нэмсэн. Тэгээд бидийнхээ эдийн хүчтэр үзэл суужлаа. Манайд бас зөвч гаргалгааг юм гараа. Ер нь миний бодлоор ингээд бүх талаас нь л ярьсан гэж харсан. Тий. Яг хоо том хотын хувьд бол байж болох гаргалгаа. Гэхдээ ингээд шууд 5 дахинаар эхлэх нь зөв үуч гэдэг юм уу тий. Би ч бас яг хоо том хот юм чин байж болно. Тэрийг тий 50% нэмдэг ч юм уу тий 20% нэмдэг ч юм уу ингэж багаар шаталтаа явах байсан юм уу гэдэг дээр бол би айгүй их санал нэгтэй. Шууд 5 дахин гэдэг бол хэцүү шттэ. Хүмүүсийнхээ цалин тий цалин юунаасаа илүү татвар энэ торгуул татвар энэ бүх юм чин бүр цалин татвар юу энэ ч ерөөс ямар ч уялдаагүй балансгүй болоод эхэлж байна л да одоо бол юу бол тэгж харж байгаа. Тэгээд ер нь жоохон тэрэнд л жоох стресстэй байна да. За тэгээд үндсэн сэдэв рүү гарах. Өнөөдөр чинь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах олон улсын өдөр тийм ээ. Тэгэхээр яг өнөөдөр бол бид нөгөө өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй иргэд тийм ээ. Яг энэ Монголд тийм ээ. Эрхээ эдэлж чадчихна гэдэг энийг одоо энэ өнцгөөс нь бол эхлээд ярих хэрэгтэй байна. Ууг нь бол тэгш хэрэгтэй байх хэрэгтэй тийм. Гэтэл тэдний эрх цаг тутамд, алхам тутамд зөрчигдөж байгаа. Тэр нь ямар орчинд? Дандаа нийгэм те нийгэм. За тий сургуульд явход тэр за ер нь бол маш олоос ил далд хэлбэрээр. Тэгэхээр энэ талаар бид нэр эхлээд ярих ёстой гэж бодож байна. Мэдээж ингээд та нараас асуух юм бол бүгдээрээ л зөрчигдөхгүй байна л гэж хариулна шүү дээ тий. Тэгэхээр зүгээр яг ямар байдлаар ямар бодиттой жишээнүүдийг та нар харсан бэ гэдгээс яриул илүү гоё яах гэж бодож байна. За тий би бол бас нэг нэвтрүүлгийн зурганд бол явж лээс нөгөө тэрэгцэртэй хүмүүс нөгөө зам талбай байхгүй те автобус унаанд яхад тэгээд яг нэг хүнийг голчилж дагнаад тэр хүнээрээ нэг тийм нэвтрүүлэг хийж хад бол би маш сайн ойлгож ирсэн. Тэр хүмүүс хүнээр туслуулахгүй л бол те өөр газар одоо нэг хамаат садны дооч ч юм уу найз дээр очиод уулзах ч юм уу те ямар ч тийм боломж байхгүй. Дэлгүүр гараад ирэх ч боломж байхгүй. Манай лифт шат те зүгээр ингээ байрнасаа гарах орох би тэр нэвтрүүлэг дээр бол эрхэн зөрчигдөж байгааг бол маш харж ойлгож ирсэн. Тэгээд манай гэр бас 100 айл ардын ирэхэд байдаг. Манай 100 айлд болохоор нөгөө 29 дугаар сургууль 114 2 чи ингээд зэрэгцээд байж байгаа шүү дээ. Тэнд одоо жишээ нь харааны бэрхшээлтэй хүүхдүүд 100 айл барилгын материалын тэр олон дэлгүүр машин дундуур те яаж явж байгаа энэ трийг бол би ер нь л бол их л харж ирсэн да. Тэгээд одоо зам талбай 100 айлын хүн ихтэй, машин ихтэй хэлгүй автобусны буудлын бүр хүүхдийн хоёрынхаа хажууд бүр тойроод байдаг тий. Тэгэхээр ер нь хамгийн ихний миний мэдэрч байгаа бэрхшээл болохоор хүсснээрээ тий 0 орох, дэлгүүр орох, хүнтэй уулзах ингээд яг өөрийнхөө хүсснээр яах чадахгүй болохоор тэрнээс л одоо эхлэх байх та. Эрх зөрчигдөх. Чиний. Би бол яг тэгэл баясаагийн шиг ч юм уу юм жишээнүүд ингээд зөндөө харж лээсэн сайн ярьсан шиг. Гэхдээ бид нар өөрсдөө ингээ бодонгууд хөгжлийн бэрхшээлтэй гэд ярьж эхэлж байгаагаасаа л баг тусгаарлаад эхэлж байгаа юм болов уу гэж бодож байгаа байхгүй тий. Тэнгүүд чинь юу гэдэг одоо энэ хүн хөгжлийн бэрхшээлтэй, тийм бэрхшээлтэй гэд ер нь бол нөгөө нийгмийн оролцоогоо одоо юу гэдэг бүрэн ингэж эдэлж чадахгүй байгаа юм л хүмүүс байгаа шүү дээ тэр чинь. Тий. Тэгэхээр яг нийгэм дэмжээд хүмүүс жоохон дэмжээд өгөх юм бол бас уг нь гайгүй байх болов гэж бодож байна. Тэгэхээр бид нар зүгээр хамгийн наад зах юм бол ярьж эхлэхдээ л ер нь баг ялгуурлан гадуурах тийм зүйл гаргадаг болов гэж бодож байна. Тийм зөв яг үнэ тий. Тэгэхээр энэ дээр нэг би болохоор ингэж боддог. Одоо жишээ нь жоохон хүүхдүүд нь шүү дээ тий. Тэрэгцэртэй явж байгаа ч юм уу, таягтай ч юм уу явж байгаа ингээд хүмүүсийг харахаараа айгуу тийм юу хүлээж авдаг байхгүй юу? Гайхаж хүлээж авдаг. Сонин хүлээж авдаг. Яагаад вэ гэхээр миний бодлоор зүгээр нөө би ингэж бодохгүй юу? Магадгүй энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс маань нийгэмд жигд оролцож чадахгүй байгаа байхгүй юу? Би түрүүн баясаастай хүснээрээ явж чадахгүй байна тэд нар те заавалын харгалзагч байхгүй. Ер нь нэг бид нар бүгдийг ингээд гэртэн бараг хорчоод байгаа байхгүй нэгсэндээ болвол те
гэрт нь ингээд баг хорчоод штэ хийх юм. Тэгэхээр би зүгээр ингэж бодоо тэрийг их тийм сонир хүлээж авч яана гэдэг чинь тэр хүүхдүүд биднэрт юм хэлээд байгаа байхгүй юу тий. Ийм хүмүүс байдгийг мэдгүй өсөд нь штэ. Эн чинь нөгөө нэг нийгэм одоо нийгмийн харилцаанд бол гүйцэд орж чадахгүй байгаагийн нэг илрэл. Яг үүндээ хүүхэд ерөнхий боловсролын сургуульд уг нь бол зөвхөн одоо тэрэгцэртэй хүүхэд ч юм уу те жигд суух боломж бол байгаа штэ. Ямар ч асуудал байхгүй зүгээр л жирийн хүүхдүүдтэй нэг сургууль сурч болж л байгаа байхгүй уг нь бол. Тэнгууд яг тэрийг бас боломжийг хаачдаг. Аутизмтай хүүхдүүдийг сая ялла штэ нөө ерхий боловсролын сургуульд сургаж олно гэд. Гэтэл яг тэн дээр нь багшинч тэр ангийнхан ч тэр ялгуурлан гадуурхаад эхэлсэн. Тэр хүүхдээ сурах орчныг хязгаарлаад эхэлж байгаа байхгүй. Иймэрхүү асуудлууд зөндөө гарч ирсэн. Тэгээд дээрэс нь ерөнхий бол одоо ихтэй сургуульд ч гэсэндээ яг хөгжлийн бэрхшээлтэй одоо ийм хүмүүс сурах тийм таатай орчин ерөөсөй байхгүй. Ямар ч боломж авахгүй. Шатаар дээшээ доошоо өксөх, явах тэр болгондоо эхлээд яг хүн туслаад юм те сүүлдээ нөгөө хүн ч өөрөө бүр санаа зовж эхэлсэн. Тэр нь өөрт нь айгүй хэцүү санагдана те. Иймэрхүү юмнууд бол маш их байгаа. Тэгэхээр манай Монголд бол ерөөсөө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст одоо ээлтэй орчин бол ерөөсөй байхгүй байгаа. Ямар ч хэлдвэр. Тэгэхэд гадны улс орыг ингээд харахад бол арай өөр байдаг. Чи хараа ингэдэг байхгүй. Би нөгөө нэг олон улсаар яг үндэ явж үзээгүй л тэ. Би нөгөө Солонгос метронд ингээд суугаа явжсэн чинь хүмүүс ингээ нөгөө нэг юм тэрэгцэртэй хүмүүс чи нөгөө нэг юм юутай автомат тэрэгцэртэй ингээ явж байгаа байхгүй юу. Тэнгууд тэр нь ингээд анзаараад хад ямар ч замынхаа хувьд цаад бэрхшээл байхгүй. Тэр хүн зүгээр метроны буудлын руу очоод метронд суугаад ингээ төрдөх юм ерөөсөө байхгүй. Бүх юм зориулагдсан. Тэгээ тэр хүн чинь тэгэхээр хүссэн газар очиж чадчих байгаа байхгүй. Ганцаараа ямар ч харгалзах хүн байхгүй. Тийм. Зүгээр тэгэл метрондоо сум метроных нь дээшээгээ явдаг буудал бүх юм нь ингээд зориулт юм. 0 нь хүртэл ингэ байж байгаа. Тиймэрхүү юунууд бол байна. Тийм ерөөхдөө бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хувьд бол за яг яалчвал бас мөнгөөгчийн хэлдэгтэй ялгаагүй тийм хүмүүс бол өөртөө ингэ нөгөө гадуурхаад эхэлждэг. За сурч боловсролыг тэгэхээр гадуурхаад тийм бас ингэ нэг туслагаасаа илүүгээр одоо тэр хүүхдийн гадуурхаад ирэхээр хүн яаж сурч боловсрох нөхцөл за тэр сэтгэл санааны хувьд ч гэсэн ингэ айгүй хэцүү байдалд орчт юм санагддаг. Тэгэхээр ер нь хүмүүс бас энэ тал дээр нэг яг ухамсартай ч юм одоо юу гэмээр юм бэ? Хандлага жоохон өөрчлөх хэрэгтэй юм санагдаад тийм. Тэгэх юм бол бас илүү тэр хүүхд ер нь хүн ингэ нэг сэтгэлээр нь дэмжиж туслаад ингээ гоё урмын үг хэлээд тэр хүүхдэд ингээ туслаад байгаа ч бас нэг өөр штэ. Тэгэхгүй тэгээд ингээл гадуурхаал шоглоолч гэдэг юм уу тий. Тэгээд ахаар ерөнхийдөө тэр нэг сурах зүйлийн сураж гисэн бодох тийм нөхцөлгүй тийм болчихдог юм болов уу гэж бодоод тийш нийгэмд ч гэсэн тийм ингээл гарахад хүртэл. За тэгээ бид нэр за энэ сэдвийн хүрээнд бол энэ зочин өрсөн байгаа. Тэгээ бүгдээрээ зочинтойгоо бас энэ сэдвийнхаа хүрээнд илүү дэлгэрэнгүй ярилцъя гэж бодож байна. Тэгээ хэсэг хугацааны дараа бүгдээрээ эргээд болцсоох яа. Royal Event Hall 200-аас 800 хүртэлх хүний шинэ жилийн баярын захиалга авч эхэллээ. Ноён пиццаг түмэнд түгэ. Ноён пицца 33 22 77. Эхлэл хэрэглэгч харилцагч та бүхэндээ 14 жилийн баярын мэнд хүргэе. Үндэсний тэргүүлэгч 1919-50 мэдээллийн лавлах. Монголын үндэсний циркийн өвөл цагийн нээлтийн тоглолтод үзэгч хүүхдүүд багажууд та бүхнийг аав ээж ах эгч эмээ өвөө анд найзраа дагуулan хүрэлцэн эрхийг урьж байна. Тоглолт 12 дугаар сарын 7-8-нд 13 цагаас. Тасалбарыг Ticket мэн 1916-17-оос. Шинэ бүхний эхлэл шинэ жилийн баяраар Royal Event Hall тэмдэглээрэй. Та анги хамтолон албан байгууллага найз нөхдөөрөө шинэ жилийн баяраа тэмдэглэх гэж байгаа бол тав тухтай тансаг орчин бүхий Royal Event Hall-ыг зориорой. Бид 200-аас 800 хүний шинэ жилийн баярыг мэрэгжлийн өндөр түвшинд зохион байгуулж, урлаг соёлын содон сонирхолтой үзүүлбэрүүдээр бэлэг барихаас гадна хамтлаг, дуучид, өвлийн өвгөн, цасан охид болон тус үдшийг хөгжөөн цэнгэх ур чадвартай мэрэгжлийн хөтлөгчдийг сандуулгаж байна. Мөн та бүхнийг тав тухтай тансаг орчин хамгийн сүүлийн тоног төхөөрөмж бүхий хөгжим, гэрэлтүүлэг, лед дэлгэцээр тоноглосон том саруулхан бүжгийн талбай угтах болно.
манай Royal Event Hall-ын мастер тогоочийн амтд зоогноос сонголтоо хийж найрсаг хамт олноор 5 тухтай үйлчлүүлээрэй. Та 991167 тэгник 91911143 дугааруудад захиалга өгөхөд л хангалттай. Royal Event Hall. Танд Монгол саад телевизийн төхөөрөмжийг лизингээр худалдан авах боломжийг танилцуулж байна. Та урьдчилгаа төлбөрөө сонгон дараах тансан шилжүүлнэ. Үйл хийний утга дээр өөрийн регистрийн дугаарыг утасны дугаарын хамтаар заавал бичнэ. Та өөртөө байрлах манай салбараас Монгол саад телевизийн төхөөрөмжөө гэрээ байгуулан авна. Сар бүрийн төлбөрийн мэдээлэл тухай бүрт тань хүрэх болно. Та гадаад утгын шилдэг 100 гаруй сувгийг сарын суурь хураамжгүйгээр бүлээн авч үзээрэй. Айл өрх бүрт аз жаргалыг Монгол саад Networks компани. Хүн бүрийн хүсэн хүлээдэг шинэ жилийн баяр айлчлан ирлээ. Шинэ жил зохион байгуулах студ production, шинэ жилийн захиалга авах ресторан, pub, lounge, баяр дээр баяр нэмэх, өвлийн өвгөн цасан охин, гоёлын даашинз худалдаа түрээс, үсчин гоо сайхны цогцолчилгээ, гацуур мод чимэглэлийн худалдаа, үн ханшийн мэдээлэл зэрэг бүх төрлийн мэдээллийг 1919 мэдээллийн лавлахаас асуугаарай. Үндэсний тэргүүлэгч 1919 мэдээллийн лавлах. Зөвхөн 12 дугаар сард илүү олон кино суугуудыг 10,000 төгрөгөөр. Тэгш. За багахан хэмжээний цогтой үед цогоо амургаа баг зэрэг урагшаа байрлуулад за үүний дараа бол яг үнсийн саралжин дээрээ төсөө өмнө одоо ээж яхаа өмнө бол сэтгэж үнсийн саралжаар орох агарын нийтгийг бол нээж өгөх ёстой. За ингээд төлстэйгээ ингээд зэрэгцээ буюу дуухныхаа аман дээрээс модоо тавиад асаагаад хойдлоос нь эхэлж төсөө одоо асааж эхлэх юм бол илүү бүрэн шаталтай аснаа. За доод үнсний саралжийн татваргыг баг зэргийн зайтай байлгана. Агаар доороос агаар өгөх үүднээс бол баг зэргийн зайтай байлгана. За ард иргэдтэй анхааруулж хэлэхэд хэрвээ баг цогонд одоо гал түнш нэмэх юм бол угаарын хий бол 100 дотор бол маш их хэмжээгээр үүсэж тэр хэмжээгээр бол орчин тойрноо бохирдуулах ийм одоо үндэслэлтэй байгаа. Тэгэхээр баг цогтой үед бол одоо дахин галгаа буюу дараагийн түвшийг нэмэхдээ заавал одоо мод нэмж хэрэглэнэ. Агарын бохирдлын эсрэг хамттай хүчээ нэгтгэж байгаа танд баярлалаа. Эрхтэй хэрэглэгч харилцагч та бүхэндээ 14 жилийн баярын мэнд хүргэе. Үндэсний тэргүүлэгч 1919 мэдээллийн лавлах. Ноён пиццаг түмэнд түгэ. Ноён пицца 332277. Royal Event Hall 200-аас 800 хүртэлх хүний шинэ жилийн баярын захиалга авч эхэллээ.